За сайн байцгаана уу? Энэ удаагийн дугаар маань ингээд эхэлж байна. Бид нэр энэ удаагийн дугаарыг Season 1-ийн хаалт болгоод та бүхний айгүй их олон ингээд дугаарыг туршиж оруулаарай гэж урьж байсан хүн боيو Сарамзан бол тагшигаа урьж оролцуулж байгаа. Тэгээ энэ удаагийн дугаар маань хоёр өөрийн гэсэн онцлогтой байгаа. Эхний онцлог нь юу вэ гэхээр ингээд одоогийн нөхцөл байдал боيو ингээд карантинда тааруулаад бид дөрвөн маань ингээд дөрвөн өөр газраас холбогдчихээн. А хоёр дахь онцлог нь гэхээр сая бид дөрөв гэж ярьсанчлан манай хост 3 болсон байгаа. А тэгээ яа 3 болсон бэ гэхээр нийт сизон дээр болохоор Марлого бит хоёр хост хийж байгаа. Би ингээд эхний сизонгээ дуусгаад гараад оронд нь 3 дахь курсын мөнх зэрэг маань шинэ хост болж орж ирж байгаагаамаа. Тэгээд мөнх зэрэг маань өөрийгөө товчхон танилцуулбал. За, за сайн байцгаана уу? Наа мөнх зэрэг гэдэг. За, би GMIT-ийн Хөрөлийн борчны ангийн 3 дахь курсын үед байна. За, ингээд спотдийн нэг гишүүн болж байгаа да. Баяртай. За. А Сарамзан бол багшиг маань болохоор хуучин хүүхдүүд буюу одоогийн 3 4-ийнхэн маань айгүй сайн мэдж байгаа. А шинэ хүүхдүүд маань нэг сайн мэдхгүй байгаа болохоор та соц загш өөрийгөө жоохон танилцуулах уу? За. За, намайг Сарамзан бол гэдэг. А би Монгол Германы хамтарсан ашигт мултмал технологийн сургуульд физикийн хичээл, материал судлал, сан зарим хичээл зааж байсан. А тэгээд өнгөрсөн жилээс доктор ажиллах гэхэд Германд ирчихсэн байгаа. 2019 оны 6 сард ирсэн юм уу? Тийм ээ. Одоо жил гармалж юм уу? Өөрсөндөө баярлалаа. Тэгээд very humbled. За, танд гэсэн ингээд бидний урилгыг ингээд маш илдгээр хүлээж авсанд баярлалаа. За. Одоо ингээд бид нар Сарамзан бол тагшаа бидний дараагийн дугаард оролцсон гэдгийг Instagram хуудсан дээр хэлэгдсэн хүмүүст мэдээдээд тэгээд хүмүүсээс асуултууд цуглуулсан байгаа. Тэгэхээр одоо бид гурав ингээд нэг нэгээр ээлжлээ. Тэрнээс хүмүүстээ ирүүлсэн асуултуудыг асуух байгаа. Аа. За, эхний асуулт нь өдрийг яаж эхлүүлдэг вэ гинэ? За, жишээ авбал та өнөөдрийг яаж эхлүүлсэн болоо? Өнөөдрийг нөгөөдг кофе лууж эхлүүлэн дээ. Өглөө асаал нүүр гараа уугачаад шүд мэд уугачаад тэгээд шууд кофе энэ өөр сонголт байх. Өглөө болгоны ахаа. Журм их юм уу та? Туршил их юм уу та? Кофе байхгүй бол тэгээд толгой өвдөл явчихдаг. Тийм л туршил энэ да. Ямар кофе уудаг вэ? Ерөнбөл аль болох тэр инстант кофенос бус нэг бус яадаг кофе гэдэг шүү дээ. Яадаг гэдэг лээ. Чандаг кофе. Тий, чандаг тий. Нэрийн марцсан шүү чандаг. Тийм төрлийн кофенод одог гэсэн. Сүүлийн үед энд нэг жижигхан капсултай кофенод байдаг шүү дээ. Аа тий. Жижигхан тим кофенод их уу чанда. Хурдан болохоор. Юу гэдэг? Соцогч нилийн эрт тусдын гэмшиг үлээ тий. Үгүй юу? За, ерөнхийдөө нэг 7 молоогоос гэтэрхгүй. Аха. Одоо заста зуршил ахгүй яг ингээл юуч болж босоод босоод яг тэр цагтаа босоо сурцсан. Аа. Тийм болохоор ерөнхийдөө 7 заримдаа 8 ажилтч юм уу. Аа. Тэгтээ эрт босдог байсан уу байгаа бах. 7 ч ер нь л эрттэй орох шигтэй гэх юм. За, дараагийн асуулт маань болохоор хөл хорионы үеэр үр бүтээлтэй зүйл гэвэл та яг өөрийгөө юу хийж байгаа гэж бодож байгаа вэ? Аа, ингээд зарим хүмүүс маань болохоор өөрийгөө ингээд нэх ойлгохтой юм хийхгүй байнгээд гимшээд байна гинэ. Тэгээд тийм тохиолдол танд байсан уу? Тийм бол түүнийг яаж ингэж давсан бэ? За, хөл хорионы үед одоо бүтээлтэй байх гэж хичээх гэдэм юм байлээ. Яг бид нар одоо чинь герман ч юм уу өмнө Монголоос өмнө бид нар хөл хорионд ороод үтцсэн болохоор үтцсэний хувьд заавал бүтээлтэй байх гэдэг хэрэг зүгээр л enjoy time л юм байл. Нэг дуртай юм а хийвэл хийгээд унтуул унтаад. Тэгэхээр бол нөгөө хөл хорионд аягүй стресстэй бай. Анх одоо бид нар чи юмд орж үзэж болохоор их хэцүү юм байлээ. Яванд явах тэгэл юу ч мэрч юм дэ. Ер нь бол айхтар хичээх хэрэггүй юм л. Зүгээр л stay home тэгэл кино үзүүл үзэл ном уншвал уншаал өөр сонголт байхгүй юм л. Айгүй стресстэй. Тийм болохоор хэл одоо тэгэл зөвлөх байх та. А яг хөө тэгэл нөгөө хөл хорионы үеэр нөгөө хийж үзээгүй ойр зур юм уу зүгээр юм л. Би жишээ нь энд байх та нөгөө зүүн гараараа зур цур гэж боддог гэсэн юм. Тэгээд нөгөө ойр зур юм зүгээр нөгөө харж байгаа зураад гэх мэт л нөгөө хичээлээс гадуурх өөр төрлийн юм хийвэл зүгээр л юм шиг санагдсан. Зүгээр мэд туршлагаас суулцахад шал өөр юм хийж үзвэл. Одоо анх удаа юм посткат орсон ч одоо яаж хийх юм мэдэхгүй байсан. Сайн зүрлж чад. Юу вэ? Биш ингэ та өөрийнхөө үүтэй. Хүмүүс ингэ нөгөө анх подкаст дохоор ингэ жоохон бие бэрээд жоохон альпны бичг гэдэг. Тэгээ чинь нийт юм аа хурал зөвлөхөн тиймэрхүү биш юм болохоор зүгээр ингэ хамаагүй чөлөөтэй өөрийнхөө үүтэй шүү. Аа. За. Окей, баярлалаа.
Тийм үл энэ да миний хувьд. За тэгээд дараагийн асуулт гэхээр багш анх багш болж ирсэн үеэс хойш анх гис асуусан байна. Ямар хөө байсан? Өмнө хэлэхэд болохгүй байсан. Одоо анх нэг айхтар яг үүнд багш болох гэж аягүй бодож байгаагүй шүү дээ. Тэгэл болцсон яг үүнд хэлэхэд. Аха. Тэгээд яг эхэндээ нэг айхтар буртай байгаагүй. Тэгээд яванда нөгөө за одоо ядаж нөгөө багшлж ийн гэдэг чинь нөгөө хүмүүс таарч байна. Хүмүүсийн менежмент хийж гэнэ гэсэн үг шүү дээ. А тэр утгаар нь жоо хараа өөр өнцгөөс харж иж ерөнхийдөө тэгээд яванда дуртай болсон юм да. Заавал дургуй ч гэсэн ерөнхийдөө тийм л байна да миний хувьд. Тийм. А тийм ингээд яг багшлахаар та ингээд өмнө өөрөө мдэггүй байсан ингээд чадварууд ч юм уу цан чанар ингээд тэнд гарч ирсэн одоо ингээд өө би хүнд юм зааж чаддаа сайн юм биш тийг нэг тийм хүч юм юм те. Тэр хүн нууц юм гарч ирсэн болов. Тий. А би яг нэг хүнд заахтай би сайн мэндэ гэж наач гарч ирсэн байхгүй. Би хүмүүстэй хайцгатай их зүгээр хүмүүстэй хайцгатай их зүгээр их боломж юм байна гэж бодож байсан байхгүй. Тэр цума teaching cake-тэй skill их тохирж шүү гэж бодож байсан. Аха. Тийм л байгаа шүү. Гэхдээ баг оюутнуудаас л их юм сурсан да. Яг багшлах явцтай. Аха. Яг тодорхойлбол юу сурсан юм бол? А одоо чинь олон төрлийн одоо чинь 20 оюутан байж гэж бодсон шүү дээ. 20 оюутан чинь өөр өөр хүмүүс байгаа. А хүн хэрхэн боддог вэ гэдэг сурсан юм уу та? Хүний сэтгэхүй хэрхэн одоо бодох процесс явдаг вэ? Муу хүмүүс муу гэж хэлээгүй шүү. Муу гэдэг утгаар биш. Жохон гоцрогдлттай хүмүүс байх юм бол яг хаанаа тахинд нь юу нь болоод болдгоо ч гэх юм уу тийм үгүй анхлаас их айгүй чухал байсан. Яавал хүн юм хурдан сурдаг, яавал сурдаггүй, яаж сурах вэ? Тэр арга барилыг одоо чинь хурдан сурдаг хүмүүс шүү дээ. Өөртөө ашигладаг юм уу би заримд. Окей, шинэ юм сурах гэж байвал а ингл сурвал илүү өр бүтээлттэй байдаг юм байлаа гэх юм уу. Тэн дээр аюул юм сурсан. Very big experience байсан шүү. А за дараагийн асуулт нь болохоор яг саний багшлагтай холбоотойгоор чимэгтэй байхдаа хийж амжаагүй зүйл юу вэ? Тэрийг хийдэг байж дээ гэж бодсон зүйл байгаа юу гинэ? Яг тэгж бодсон зүйл байхгүй. Гэхдээ сүйл бодож байхад би танд нэг подкаст гэхэр чинь бодож байгаа байхгүй. Би нэг GR-ийн сургалт ч юм уу 3 4 хүнд нэг team хийх юм заа гэж бодож байгаа байхгүй. Одоо чинь дөнгөж хичээлээ төгсчих хөөхдөө заавал одоо чинь сургалтаа төгсчих хөөхдөө заавал Монголд гэхгүйгээр ерөнхийн нөгөө Америк руу ч юм уу ямар нэгэн сургууль руу явхад нэг хэд хэдэн шалгалт өгдөг шүү дээ. Тэгээ нөгөө одоо бакалаврын хувьд бол SAT гэж байдаг тийм SAT. А бакалаврын хойш төвшин хүмүүсд бол GRE гэдэг тийм юмыг жоохон хэлж өгөх юм бодож байна. Би болохоор тэрийг 2 3 удаа өгч байгаа байхгүй. Тэгэхээр нэлээд туршлагатай. Оно монотой болчихсон байхгүй. Тэгээд нэг тийм юм хэлж өгөх юмсан гэж бодож байсан. Энэс бол амжиаг. Тэр систем яг ганц амжиаг гэсэн. Та тэгвэл дараа нь хэрэл цаа гэчихгүй юу? Монгол онлайнаар орчихгүй юу гэнэ. Наад тийм л юм байна да. Бодчихсон. Гэхдээ зөндөл юм байгаа л да. Тэрийг тэх хэстэй байсан. Өөрчлөгдөөгүй ч юм уу. Өөрчлөх хүсэжсэн. Тийм их юм бол байгаа. За дараагийн асуулт нь болохоор тухайн өдөрт ингээд санаанд оромгүй сэтгэл готролд орчвол түүнийг хэрхэн даван туулдаг вэ гэсэн асуулт. Тиймэрхүү үед одоо тэгэл дуу сонсоод кино үзэж гал давандаа кофе сууж гал өөрөө айхтар одоо юу гэнтэй ичэд байхгүй. Тэгээд би заримдаа зүгээр нэг юу гэдэг бясалгал хийдэг байхгүй. Тэгтээ айн дип биш. Зүгээр нэг ойр зуурын. Тэгэхээр одоо ерөнхийдөө тэргүүрээ тайлгчдаг юм уу та. Ном уншин, хайл болоход өөрийнхөө зааж одоо юу ч хэлмэр юм дэ. За одоо ингээд бид нар одоо чи ингээд би одоо чи ингээд сэтгэл готролд ороогүй гэж бодсон шүү дээ. Нэг гайгүй good days байгаа шүү дээ. Тэр үедээ өөрийнхөө зуршлыг суулгачдаг юм уу та. Өдөр болгон хийдэг. Яг нэг цагт юм хийгээл нэг цагт хийгээд тийм хэцүү үе таарахар яг нэг гоо зуршлаад байгаад хэдийгэр хэцүү учраас яг тэргээд байгаа л хийчихэд амрахын давчдаг юм уу тэмээ. Би зүгээр тэгж ажигласан. Тэгэхээр таны хувь зуршил ер нь айгүй чухал зүйл юм байна шүү дээ. Тийм. Яг нөгөө амьдралыг хэм маяг хэмэд өглөө босоод кофе уугаад ямар ч дээдгүүд нөгөө аль нь ч хамаарахгүйгээр өглөө босоод бусдаг цагтаа босоод кофе уучаад явдаг цагт хатуусандаа суучаад ингээд нөгөө хэмнэл болгочихар хэцүү өдрүүд яг тэргээрээ чад шаардахгүйгээр даваах шүү дээ хүмүүс. Тийм л энэ да миний бодлоо шүү. Тэгээд инстаграмаас маш олон хүмүүс таны хизээ ирэх вэ? Ирээд сургалт багшлах санаа байгаа юу гэж асуусан байлээ. Тэгээд ирээд яг ирэхлээр ямар ажил хийх вэ гэж асуусан байлаа. За яг айхтар яг одоогор айхтар төлөлгөө байхгүй байхгүй.
тэгээд бас яг өмнө хэлсэн би амар тийм бас эхэлж анх эхлэхэд амар багшлах тийм хобби бол байхгүйсэн сонирхол. Яг одоо зарим үе чи одоо тэгээд хүсээгүй ч гэсэн хийдэг юм уу даа шүү дээ. Тэгж байгаа дуртай бас. Яг ингэндээ гэсэн юм бол байхгүй. Одоо очих төлөвлөгөө мч гэсэн тодорхойг болгоо яг одоо очиж багшлах ингэн гэсэн юм ойлголт одоо бол байхгүй юм даа. За дараагийнх болохоор энэ бол эмэгтэй хүүхдэд зэрсэн асуулт байгаа. Тэгээд найз зөвхөнтэй болсноо гинэ. Найз зөвхөнтэй болсон. Хувийн асуулт хариулахгүй ч байж болно шүү. А за тэгвэл хариулахгүй орчиход хөө. Private үсэрсэн гэж орчих. За дараагийн асуулт нь болохоор ер нь л маань сургуулийн 3 4 дугаар курсын ахын 21-тэй хүүхдүүд байдаг. Тэгээд 21 насан дээрээ байсан бол яг юуг сурах байсан бэ? Одоо ингэ таны тэр насан дээрт нь аваачвал. За, тэр үед байсан бол сурах гэж бодчихсан зүйл бол юу байсан бэ та? Sorry. Програмчил сурах байсан юм да. Эхнээс нь. Яг академик талаас гэвэл академик биш талаас гэх юм бол Яг ихтер бодож байгаа юм тийм шээ. 21-тэй техник. Тэгээ зүгээр хон хэдэн нэг тим хийх байдтай гэсэн тийм нэг харуулцдаг юм уу? Аа. Яг нэг юм сурна гэхээс илүү би айгүй нэг айгүй шин санаа олох дуртайс байхгүй. Шин санаа гэдэг нь одоо чинь нэг хараагүй хүмүүс зориулсан систем гэх юм уу? Аа тэгэхээр тэр үед яадаг гэсэн нэг юу их асуудалтай санагдсан. Менторшип одоо чи миний санаг ажилтгийн юм уу ажилтгүй юм уу гэж зөвлөгөө өгөх хүмүүс айгүй quality айгүй жоохон асуудалтай байсан юм шиг санагдсан. А тэр үед 21-тэй байсан бол high quality team үнийг л олох байсан байх та. Заавал Монголоос биш гэх юм уу. Та яг тийм team байсан болохоор оюутнуудад яг тийм нэг зөвлөгөө маркер яадаг гэсэн юм шүү дээ. Ингээд юм асуухаар одоо ингээд хариулт бүрэнгүйд хариулт биш эдээ нэг team асуултыг асуултаар хариулаа. Асуултын дотор миний хариулт болдох юм эсвэл наачи яг болохгүй гэж юу хэлэхгүй. Наачи болчихсон тийм ч тэгээд яа юу тэгээд дахиад надад ч юм байл асуу гэдээ ерөөс нэг тийм яг бүрэнгүйсдэг тэгнэ гэсэн асуулт биш. Надад асуулт цаа асуулт тарасан. Асуулт гэсэн хэвгүй. Ин хэрэг ингээд юм асуух. Асуулт асуухаар бас яг тийм. Тэр зүгээр миний дуршлагаас суулсан арга барил байсан шүү. Яг тэрэн дээр үл яалтчих. Тэгээд би ясс нэг аюу их юм боддог гэсэн хэвгүй нэг тийм лазер хийхэнсэн, лазер keyboard хийхэнсэн гэл нэг хэсэг лазер keyboard дээр хийгээл сургуульд явчихсан хэвгүй. Тэгээд нэг яг нэг тийм яг заа зөвлөх хүн байхгүй, санааг нь ингээд боловсруулах хүн байхгүй бас айгүй багшны хөвд ч гэсэн их сургуулийн багш нар ч юм уу айгүй жоохон асуудалтай санагддаг гэсэн хэвгүй. Тэгсэн бол одоо тэр хүн үед тэр санаа төгссөн бөлөө дээч юу ч болгоё л. Дараагийн асуулт энэ асуулт яаж таньшиг болох вэ гэсэн байна. Та мундаг шүү, таньшиг яаж болох вэ гэсэн юм яртай. Начиг олон ч гэж. Тэгэхээр таныг нэлийн нүн ингээд үлгэр дуурайл авдаг хүнээ болгохдаг төлөвлөлийн оюутан байх нь дээ. Тийм. Өөршгөл байг л хэлэх юм да. Надчиг олонч гэж одоо бас тийм сонир шүү дээ. Тийм, маасруулаар ихэнхэн тэрх байх шиг л яг ингээ асуултууд энэ харангууд комментууд энэ харсан шүү дээ. Тийм. Тиймсэн. За тэгээ энэ хамаарлаад одоо 3 дугаар курсын нэг оюутнаас тэгчихсэн байна. Бид нэрийг санахгүй байгаа мó. Санаж. Зөндөө санаа. Өнөөдөр яг very humble start ярьж байгаа гоё нэр. 3-ын 4-ынтэй цаг хугацаа амар хурдан явж байна шүү. Тийм. Сайхан л таа чинь бидрийг бэлтгэлдээ хат хичээл ордог гэсэн шүү дээ, тий. Тийм. Тийм ч ингээд. Амар шигтэл нэгт хичээл ордог гэсэн чинь тэгээд лайл хийжээ. Төсөх курс очдог юм шигтэй. Тийм. Хурдан маа. Лим асуухаар хариях юм байна. Тийм л хэж байгаа хтаг. Нэг бодлого бодход дэс ингээд хариунаас нь шаал өөр, бүр шаал өөр газар явж хатаа. Айгүй төгцсөн байна. Амар ойрхон байна гэхдээ. Баталгаа багтна уу? Тий. Тэнгүүл нөгөө түндээ амар урамшаал чад өгч байгаа юм байна гэж бодтал гоотал шал өгч яваал идэг эсэлтэй. Тухайг тий. За, тэгээд та одоо болохоор доктороор Мюнхен хотод сурж байгаа гэж ойлгосон тий. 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 Тий, тэгэхээр Мюнхенд таа тэтгэлгээр сурж байгаа. Тэгээд тэтгэлэггүй сурж байгаа тохиолдолд амьдрахад яг ямар хуу төрлийн хот вэ гинэ? Магадгүй ингээд зардал, атмосфер энэ асуусан. Аа. Мюнхен бол айгүй үнэтэй хот. Одоо чинь бусад Германы хоттой харьцуулахад хамгийн үнэтэй хот нь аахгүй юу? Аа, хэрвээ тэтгэлэггүй байх юм бол хэдийгээр үнэтэй ч гэсэн ганц авах юм нь ажлын байр хэрэгтэй. Одоо чинь ганц давуу тал нь том хот их л тийм байдаг юм уу да?
ажлын байр ихтэй, чөлөө цагаар их ажил ихтэй, хэрэггээд хэдэд итгэлгүй ч гэсэн. Тийм л одоо юу нь бол амьдрах орчин бол их сайтай. Бусад юу нь Германы хотуудтай харьцуулах бол нөгөө бүр илүү урагшаагаа болохоор тийм чөлөө цаг хийх тийм газрууд зөндөөтэй ч юм уу да. Та ажиллаж байгаа юу? Өөрөөр ажиллахгүй байх. Нүү тэтгэлэгтэй оюутан ажиллаж болохгүй гэдэг хэвчтэй тий. Тий, тэтгэлэгтэй оюутан чи ажил болдог. Тэгтээ нөгөө олдог мөнгө нь 450 евроноос хэтэрч болдоггүй гэдэг л үү тий. Тий. Ариу 450-аас хэтэрх юм бол татвар матвар гээд явчихдаг ч юм. А зарим тэтгэлэгчэн бүр ажил хийж болохгүй гэсэн зарим тийм залтай гэдэг ч юм. Тиймэрхүү. Тэгэл нөгөө тэтгэлгээс амар. Ер нь бол оюутнууд бол нэг 450-аас хэтрүүлж болохгүй гэдэг гэдэг юм да. Сард олох мөнгө ажил хийгээд тэгэхээр хэрвээ одоо чинь герман сурах гэж бодвол 200 ч юм уу евро гэрээс авна 450 еврог ажил хийж олно гэсэн ойлголттой байвал их зүгээр гэсэн үг. Хэрэг. Гэрээсээ сарын зардал тий сарын зардалт нь хэдэн евро болдог вэ? Нууц биш бол гэнэ. Сарын зардал хэд болт юм бэ? Тэгээд айхтар яаж үзэг юм байна? Тооцч үзэг юм байна. Юу гэх яг тэгж талчилж ямар ч ерөнхийдөө за баг зарцуулах хэрэгтэй гэсэн нэг тийм зэтгэхгүй хамаагүй гэсэн зэтгэхгүй байдаг. Тэгэхээр яг нэг хүмүүс айхтар бичдэг шүү дээ. Сад хэдийн ороод тэгэхээр ингэнэ тийм баг. За тэгээд дараагийн асуулт болохоор та мастерын зэрэг хэрхэн хийсэн бэ? Тэр хүртэлх хата ингээд journey-го хуваалцаач асуусан байна. Хэрхэн хийсэн бэ гэдэг нь ямар ч дутгаан юм бол та мастера бас германд хийсэн шүү дээ. Тийм. Тэр үеийнхээ experience-ийг аа тийм. Ингээд тэг. Анх очиход ямар байсан ч юм уу? Тэг бас сэтгэлгээтэй явсан уу? Тийм. Гэдэг ч юм уу? За. Би одоо чинь Монгол тахтай айгүй Германд ирэхээс өмнө айгүй их цаг барьдаг гэсэн юм. Хүмүүс цаг хоцрох юм амар дурггүй байсан юм. Энд ирээд харин надад айгүй яг ингээд нэг fit буюу яг fit болсон юм шиг санагдаад ердөө нэг айхтар өөрчлөлт ороогүй. Тэгээс Монгол тахтай Германд бүр ирэхээс өмнө цаг айгүй их барьдаг. Хүмүүс ингээд цаг хоцрох юм бол бүр дэлбэрэх гээд явчихад байгаа юм. А тэгээ мастерын хөтөлбөр тэгээ мастер хөтөлбөр бол хайф фан шүү дээ. Яг оюутан юм чинь. Ер нь бол яг л бакалаврын оюутнууд яаж сурдаг тэргээрэл явж чинь. Ер нь бол нэг жил 5 сар нь юу хичээл судлаад үлдсэн 6-7 сард нь ерөнхийдөө судалгаа хийх юм уу. Тэгэхээр бол ер нь яг л одоо шинэ бакалаврын оюутнуудтай л ажиллах. Жил нь л 2-3 жил болсон. Судалгаа их цаг нь жоох их. Багшин гэдэг яг мастерын сэдвний үүсэн бол минийх их энерги бөмбөгийн физик гэдэг хичээл юм байсан байхгүй. Бөмбөгийн физик. А одоо чинь хаанаас одоо чинь амьдрал хаанаас үүссэл гэдгээс эхэлдэг гэсэн. Ягаад бид нэнт байгаа гэдэг нь философийн асуултнаас л асуугаал. А тэгээд гол зүйл нь болохоор new physics гэж байдаг байхгүй. New physics-ээр одоо чинь өөр шинэ физик мө физикийн хувь байна уу гэж шалгадаг гэх юм да. Тэр бөмбөгийн физик нь тэм төрлөөр судалгаа хийсэн дээ. Онлайн бөмбөгийн физик гэж хэлдэг юм да. Их энергийн физик. Тезис бичнэ гэдэгтэй ингээл холбоотой тэнэс яг нэг юм асыг одоо яг 4-р курсынхан маань дипломынхаа сэдвийг ингээл олоод бичээд эхэлж байгаа. Тэгээд бидэрт ингээд өгөх зөвлөгөө таны хувьд юу байгаа вэ? Фон бичээд. Зөвхөн миний зөвөр ганц юм бол фидбек сан өдөр тогтоочсоос юм уу? Бичих фидбек сан аваарал гэж хэллээ. Энэ ч одоо яг нэг сурах процесс болохоор заавал чиний тест ямар quality байх нь сонирм биш. Хамгийн гол нь энэ үчиг нэг бичиж сурах нөгөө тест дараалтай логик дараалтай бичиж сурах өөрийгөө бичгээр илэрхийлэх тэр чадварыг сурах хэрэгтэй. Тэгэхээс бол тэр доторх нэг сонирм биш. Зүгээр би зүгээр өнгөрсөн удаа ч гэсэн нөгөө дөрөвхөн дээр харж байгаа тэрний аягүй сул санагдчихсан байхгүй. Би одоо чинь өнгөрсөн төгсөлтийн хүүхдүүдийн тезисийг харж байхад тийм бичих чадвар нь аягүй сул, аягүй их алдаатай. Тэгээд өөрийгөө илэрхийлэхдээ бүр дайн дэлхий тойроо явчихдаг. Тэр тийм зүйлсийг л одоо удирдахч багчаасаа шалгуулах, граммараа бүр төгс болгох л тэр л зорилго юм удаа. Хаан алд чинь алдаагаа аягуулсан заалах хэрэгтэй. Тэр дуршилт нь үр дүн academic writing гэлчих бол гэсэн үг үстэй тий. Sorry. Academic writing гэлчих бол гэсэн үг үстэй тий. Тэгэхээр тэр чинь нэг айхтар нөгөө судалгаа нь бол амар deep биш шүү дээ юм бол. Deep хүмүүс ч байгалах л да. Гэхдээ ер нь бол миний зөвлөгөө юм бол энэ чинь сурах процесс юм чи тэрийг аягуулсан асах хэрэгтэй. Feedback өгөөч. Энийг яах вэ гэд явуулж явах хэрэгтэй юм болоо гэж. Миний зөвлөгөө хувийн үзэл бодол шүү. Буруу байж магадгүй шүү. За энэ хүрээд яг инстаграмаас ирсэн ингээ асуултуудыг мэдээж авцсангуудын бид нар хассан байгаа. Ингээ инстаграмын асуултууд маань дуусч байгаа. Тэгээд эндээс л хоороо ингээ оо бид гурвын зүгээс гэх юм уу таны асуухыг ингээ хүссэн зүйлтэй ийм нэг яриулчаасаа гэж боцсон асуултуудаа одоо асуулж эхэлж байна. Тэгээд марлахаас эхлэх үү? За миний эхний асуулт болохоор одоо ингээ техник технологи ингээ асар ингээ хурдтай хөгжил ингээ шат шатнд салбаруулахад ингээ нөлөөлж байгаа шүү дээ.
Тэгэд энэ хатагаад одоо байгаа зарим нэг мэрэгчл ч юм уу ингээд алан болох ч юм уу эсвэл хэрэгцээ шаардлагаас ингээд шахагдаж алхуулах магадлалтай өндөр байгаа одоо жишээлбэл нэхлэн бодогч ч юм уу санхүүч ч юм уу эсвэл кэшер ч юм уу нэг имхүү мэрэгчлүүд. Тэгээ бидний өмнөх түүхэнд жишээ имхүүнүүд тохиолдчихсон одоо контакторууд ч юм уу тий байхгүй юм уу. Тэгэхээр та ер нь энэ техник технологийн энэ хөгжил ирээдүйд бидэнд ер нь яг яаж нөлөөлнө гэж бодож байгаа. Ялангуяа энэ мэрэгчл ийм хүү салбар ямны индастрид яаж нөлөөлөх вэ? Зөвхөн миний хувийн үзэл бодлоос харахад одоо чинь мэрэгжлээ анхны одоо чинь бакалавр өөрийнхөө мэрэгжлийн фаундейшныг буюу айгүй мөлий онол төвшөнд нь тавьчих зүгээр санагдсан. Ягаад тэрний дараанаас яах вэ гэхээр тийм онол төвшөнд нь тавьчвал хувирах чадвар чинь нэмэгдчих واخхой. Мөлий одоо чинь интердисциплинари мультидисциплинари ресерч ч юм уу тийм төрлөөр л орох байх гэж би их боддог шүү дээ. Одоо чинь ганцхан чи одоо чинь хүрээлэн бие орчноор ажилдаг бол хүрээлэн бие орчин чинь ганц хэмжилт аваад явах биш. Өөр датан дээр ажил суулгах, хаанаас дата авч болох вэ? Хаанаас програм дээр ажиллах болох вэ юм уу? Тиймэрхүү өргөн 2-3 чадвартай болох систем болоё гэж бодсон да. Зөвхөн миний зөвхөн Монголын жишээн дээр харж байгаа гэтэрхийн нэг тийм нэг одоо коммунист маягаар ч юм уу социалист маягаар юм уу? Нэг мэрэгжил авал тэг нэг мэрэгжил авал тэрийгэл одоо чинь ээж аав гэсэн зөвлөгөө гэдэг чинь наатгал наатхандал сайн болчих тэгэл болоо гэдэг нэг тийм. Тэгэхээр тийм биш одоо чинь олон юмыг их сайн скилтэй болох систем бол гэж ойлгосон да. Технологи ирж байгаа үед бол тэр зөв компьютерийн чадвар их нэмэх хэрэгтэй гэж санагдсан. Одоо чинь зөвхөн хятад оюутнуудыг ирж байгаа харж байгаа хятад хөгтөө тэгдэг байхгүй. Намайг унтаж байхад миний компьютер ажиллаж л байдаг гэд. Яг юусэн вэ гэхээр тэр симуляц ч юм уу компьютер дээр ажилладаг болохоор тэр хүн бүх тооцоогоо хийчихэл унтахтаа компьютер нөгөө програм ачаалчаад унтаал өглөө босч ирэхэд тооцоо хийцэн байдаг ч юм уу. Тэгэхээр чи нөгөө хүмүүс чи дүн productivity-ийг бидрээс хэт их их байгаа байхгүй. Яг одоо чинь энэ үеч гэсэн одоо харагдж байгаа шүү дээ. Короныгийн үед хүрээлэн бие орчны инженер хөдөө яваад хэмжилт авах боломж байна уу гэсэн. Тэгэхээр ямар нэгэн технологиор датагаа аваад тэр датахаа компьютер дээр ажиллахаас л сонголтгүй байгаа. А хэрвээ техгүй бол хоцрогдно л гэсэн. Зөвхөн миний зөвхөн үзэл бодол шүү. Буруу гэж магадгүй шүү. Тэ угаасаа ингэж цаг үеийн нэг тиймэрхүү болоод өөрчлөгдөж байгаа юм шиг үлээ. Одоо data analyst ч юм уу эсвэл data analyst ямар нэгэн тиймэрхүү мэрэгжил тиймэрхүү юмнууд арай илүү ингэж төлхөө хэрэгтэй гэж тооцогдож эхэлж байгаа юм шиг үлээ. Тий. Кодчдаг хүмүүс ч юм уу, программист ч юм уу, тиймэрхүү компьютерийн IT талтай хүмүүс айгүй чухал болж эхэлж байгаа юм юм бэлээ. Тий. Тэгэхээр яг нэг дан программист бол бас асуудалтай. Нөгөө мэрэгчлэрээс суурилсан программист бол их зүгээр. Одоо чинь хүрээлэн бие орчинч юм индастриал инженерийн программист гэх юм уу. Дан программист бол хар ажил шүү дээ. Дан зөвхөн код бичдэг хүн. Хослуулсан маягаар ирнэ бол тээ. Тэг хослуулсан тээ. Тэг чи яг зөвөлч тээ. Хослуулсан маягаар. Өөрөө нөгөө ажилд холбосон. Хэрэгтэй үед нь ашиглах чадвартай. Тээ тээ. Заавал дип байх байхгүй. Ямар ч сан тэнд байх юм бол кодо бичдэг, тэндээс юм авчдаг нэг тийм софт скил маягийн юм хурдан сурчдаг. Тийм л мэддэггүй байл биш хөө санагц. Тэрийг ашиглах чадвартай байх нь чухал. Тий, тий, тий. Яг шиг байгаа. Тэр яг зөвлөлдлээ. За, дараагийн асуулт маань болохоор 70 настай, магадгүй 75 тий. 70 настай өөрийгөө та ямараар хаан байгаагаар харж байгаа? Юу хийж инч гэж боддог вэ ч юм уу тий? За, өстө бодцоог минь одоо бодъё. Тэтгэртэй гараал тэгэл ойр зур одоо чи Монгол дахын бол тэгэл даалгарч бол ойр зүрийн хичээл мичээл заах ч юм уу тийм үл юм их багт. Их сургуульд ажиллах ч юм уу зөвлөгөө өгч юм уу дараагийн үедээ. Өөр нэг айхтар бодсон ч юм багт. Гэтэ даал гэдэг чинь бас залуу шүү дээ бас тийм юм бэл. Тий. Ер нь хайрцангуй залуу. Тий хайрцангуй залуу шүү дээ. Тий тэгэхээр бол ер нь бол юм сураад явж байгаа гэж бодож байна. Урагшаага шинэ soft skill-ууд нэмэж явж байгаа. Тэгээ бас хойч үедээ зөвлөгөө өгөөд ээ. Тий. За тэгээд миний зүгээс болохоор таник стас ялгаруулалтай гол онцлог тэгээ Сарангын балт гэдэг брэнд гэдэг гэх юм уу тэр яг таны хувьд яг юу вэ тэр нэг одоо тэр онцлог шин чанар чинь за миний хувьд онцлог гэх юм бол их хүчтэй хурдан юм болоо би зүгээр тэгж л боддог айгу босчих амар ухаантай бичгсэн ямарцсан суух юм бол хийж чаддаг тийм л чадвартай юм бол тийм л хүн гэх юм уу да нэг тийм их хүчтэй хурдан та ингэдэг сургуул дээр ихтэй тэгдэс нэг энэ тийм амар хурдан алхаа явчихдаг. Ингээд алхаад нь ингээд цаана цаана тийм хурдан. Аа. Ингээд эндээс аа тэнд явчихын дараа гэх юм. Тэгээд ерөөсөө алдахгүй. Тэгээд яг гар явах хэрэг ерөөсөө алдахгүй. Тэгээд
яг засаагаад юм ярьж болохгүй дандаа ингэ явдал танд ярьдаг гэсэн рекордтой байна. Эсвэл анзаарч байгаа юм шиг надад ч. Би яг ингэ юм асууж байхаар ингээд яг засаж ярьж нэг тийм ярьж чадахгүй ингээд яг за явдал танд ингэ ярьчихдаг гэсэн. Тэр талаар ингэж харагддаг байсан байна. Ирчихэж байна. Тэ одоо сонзон бол миний хувьд бол тэр үнэлгээ шээ те. Танд өөр хүмүүс юу гэж үнэлдэг нөө идэ те. За дараагийн асуулт болохоор би ингэж сургуулийн номын сангаас нэг ном авсан байхгүй юу? Тэгээ тэр нь болохоор гадаадаас ингээм хамдуур ирсэн номнод ч билүү тиймэрхүү номнод ирсэн. Тэгээ тэр дундаас нэг номыг ингээд сонгож аваад үзсэн чи тэр нь ингээд Уинстон Черчиллийн ном байсан байхгүй юу? The World Crisis гэдэг. Тэгэл ингээд заа энийг авъя гэл ингээд номын сангч тэр ингээд уншаалал. Тэгээд ингээд эргүүлчихсэн чи дундаас нь таны карт гадар тий. А тийм үү? Тийм шүү дээ. Би тэр номоод чинь би өгсөн байхгүй юм. Сургууль танилцуулсан байхгүй юм. Аа, би тэгээд таныг яагаад карт үлдээсэн юм бол тоо альбаар юм болоо? Багсын болоо? Энэ номыг унссан үед мөнгө өгөх юм болоо? Баахан юм бодоод за маш их хэлхүүдэл хийж байна. Тэр би нөгөө өөр ном цуглуулж байгаа байхгүй юм. Нөгөө Монгол дахтаа нэг хэсэг тэн зах үед тэр номоод нөгөө GMT-д танилцуулсан байхгүй юм. Нэг хэсэг номуудыг одоо юу гэсэн өөр одоо зарим хүмүүс одоо шкамда хийгээд тавьдаг бол над их шаардлага айгүй нэг байхгүй санагдаг хэрэг. Нэгэн төлөв уншихгүй бол нэг тэрийг би одоо хатгалаач яах вэ? Яг нэг гол special edition төс шүү дээ. Хэдэн жил тиймэрхүү номууд байх тул very cool. Тэр ховор номоо. Аа. Winston Churchill чинь би эндээс үнслэе та ягаад Churchill-ийг энэ номыг сонгож унссан бэ? Тэгээд яг танд Churchill-ийн яг юу таалагддаг юм болоо? Яг ямар үзэл санаа? Би зөвхөн нэг юунод ихсэн сонгож унштдаг гэсэн аахгүй. Нэг дэлхийн тухайн үеийн удирдагчдыг Winston Churchill, Chatsdaus дүн шиатын гэдэг нэг үндэслэгч аа тэгээд нэг Оросоос болохоор нөх юм Stalin. Аа тэгээд дэлхийн 1-р дайнд ч юм 2-р дайнд тэр хүмүүс хэрхэн бодож байсан ч юм тэр талаас нь сонирхдаг гэсэн. Тухайн UK ямар байсан, Хятад ямар байсан, Орос ямар байсан бол гэдэг утгаар нь харьцуулж байгаа сайхтар. Тэгтэл Churchill ч мэлээ алдартай. Нэг quote mot нэг хүүхд байхдаа уншиж өссөн болохоор заримдаа unconsciously тэгээд уншмаа санагдаад авсан юм байна. Надад нэг эхлэлгүүрийн урд байсан юм байна. Би энэ тэний яга карт үлдсэн болоо гэж бодоод хэсэн. Та багш энэ карта авах уу би хатгалж өгөх ёстой юу? За чи хатгалж хэзээний бидрав. За хүмүүс айгу хингэж ярьдаг шүү дээ ингээд та бол одоо ингээд бидний хувьд өөрийнхөө насан дээр бидний нүдэр бол ингээд тодорхой хэмжээний ингээд амжилттай яваа хүмүүсийн тоонд одоо ингээд ортог ихгүй бидний нүдэнд. Тэгээд баярлалаа. Тэгээд амжилттай төрхийн тулд ингээд том жижиг ямар нэгэн зөвлөс гаргадаг гэж ярьдаг. Хэрвээ та тийм зөвлөс гаргаж исэн бол нэг ямар хөө зөвлөс исэн бэ? Өөрөөр нь гаргасан гэж болдог уу та? Оо зөндөшт юм бол тэгээд одоо жишээ нь зөвлөс юм алдаа гэх юм үү? А одоо чинь алдаах үнэлэх гэж нэг юм байгаа хэр. За одоо ингэж хэлэх хэрэгтэй юм байна л да. За би чинь зөвлөс гэх юм бол за би чинь өдөрт нэг 100,000 төгрөг олдог болоо гэж бай гэж бодоо тийм. 100,000 төгрөг олдог бол а энэ зөвхөн кейс юм шүү. За би өдөрт 100,000 төгрөг олдог боллоо. За таны гэр бүлт чинь 70,000 төгрөгийн хэрэг болчлаа гэж бодоё тийм. А тэгвэл чи 70,000 төгрөгө өгөөд 30,000 төгрөгтө үлдэхгүй. А тэгэх юм бол чи яах вэ гэхээр яг нэг нийгмийн давхархад үлдэх гээд байна шүү дээ. А тэгэх юм эсвэл чи зүгээр за танд өөрөөсөө очиод би танд 70,000 өгмөөрг байна. Би 100,000 төгрөг орчоод 70,000 өгчвөл бүх юм байдгаар үргэлжлэнэ шүү дээ. Зүгээр миний жоохон хийсэн зүйл хэмэл тийм л байсан болов. Нөгөө нэлээ индипендент артчлаар өссөн юм чинь гэдэг одоо би л гэж тийм. Би 70,000 төгрөг өөрөө олсон хүн чинь ягаад би танд төгс тээ гэсэн. Тэр л одоо чинь алдаа хэм болов. Золиос хэм болов. Одоо чи монголчуудын хувьд бол золиос ч тийм. Монголчууд нөгөө гэр бүлээ ингээс тасрах хэвээр ийм юм хэм бол зэжээс. А Western хүмүүсийн соёлоор авч үзэх юм бол золиос зүгээр л энгийн амьдрал хэл маяг юм даа. Тийм ингээс үзэхдээ тэр хэл юм да. Одоо монголчууд тийм их шүү дээ. Та тэгэхээр багаас нь sorry өргөжлөөлөө. Та тэгэхээр багаас нь нэлээ ингээд бие даацсан илүү ингээд барууны юутай үзэл бэмтэл тэ хүссэн гэсэн тийм ер нь жоохон ингээд 18 нас сүрээд би тассан болол ингээд өөр өөр хариуцлагыг өрөөд ингээд байх хэрэгтэй гэсэн тийм тийм би бүр гэсэн тийм
бүр багаас мэлэн бид тацсан. Одоо чи би гэрээхнээс өөрөө мөнгө авч үзээг байхгүй. Өөрөө ажил хийгээл өөрөө мөнгө олоод өөрөө сургуулах бүх юмыг зохицуулаад тэгээ би дагаад явцсан болохоор айгүй их нөгөө American Canon-ууд номууд их үздэг байсан болохоор нөгөө тэр үзэл зурцлаараа ч юм уу бас явцсан болоо гэж боддгийч. Тэгээд одоо сая золиос ихэр ер нь Монгол хүүхдүүд ч юм уу одоо чинь Америкчуудтай харьцуулахад 18 хүрээд гэрээс гарах хэрэгтэй юм бэл гэж зүгээр би боддгийн. Тэгжээч юм сурна. Би даа тэртээс шигдээл байвал бас сот байх. Та хэдтэй дэ би тустаа гарсан бэ? Наач их би бүр very strange question дээ. Би бүр айгүй strange kid байсан дээ. Би бүр 7-р ангитай зооё. Юу гэртэ очоод нэг л цорын бөглөшгөөд байгаа ч юм шиг нэг юм сэтгэл төрөөд. Тэгээ би бүр 7-р ангитай. Би ерөөсөө жоох хөөхт штэ. Найзэнд орч амьдралаа гэд. Тэр үеэс хойш би гэрээсээ гарцгаа боддохгүй. Тэгэл өөр ажил хийгээл. Одоо тий яг тийм болсон төг байхгүй. Тэгээд тэрнээс хойш би үүдээ ганц ч удаа гэрлүүгээ юу ч болж байгаасаа хамаагүй. Ингээл явсаар яваал ирсэн. Айгүй very strange history. Наачм зөндөө төг. Тэгэл ингээд та тий ингээд буухгүй байхын надад ингээд 7-р ингээд харин ч тэгээд яг та ингээд явны хэрэгцээнийхээ их үсрийг хаанаас авч ирсэн гэсэн үг үү? Ямар ажил хийх вэ? Яаж өргөн болох юм бэ? Барилгаар их ажиллана. Барилгаар манай найзууд жоохон бид нар айгүй хүнд гарууд байсан л да. А тэгээд нөгөө чих хэд эсвэл шидний ажил маажлах олон. Тэгээд ажил болвол одоо чинь жоохон мохогоор их юм зүгээр бисэнд бид нар хоноод заримдаа тий. А тэгэл өөрийнх олсон мөнгөөр өөрөө юм олж итээд өөрөө хичээлдээ зарцуулаад тэгэл явдаг юм бол тэгж явдаг. Сарын хүмүүс өөртөө төсөөдгөө наадах. Тэгээ та тэгээд ярддаг байсан шүү дээ нэг өглөө 4 блөө 5-нд тасдаг байсан ингээд ажил зам дээр ажилладаг байсан ингээд тэр нөгөө өглөөний яваар ярддаг байсан ярдсан юм аа нэг удаа ойлгоод тийм өглөөэр тасаад явдаг. Тэгэхээр анх удаа тийм сасаад фүүх гэж бодсон шүү дээ. Тэний яг ингээд ягаад физикийн салбарыг ингээд сонгож судлах болсон шалтгаан нэг ясаж болохгүй юм гэдэг би бодохдоо тэний нэр нь яг ингээд сарнзам болдгийг ингээд сарнзгий орсон шүү дээ. Тэгээд тэний ингээд нэрнтэйгээ яаж ингэж гой төгсдөг вэ гэдэг юм гайхдаг байхгүй. Та яг нэрнээсээ санаа авч физикцэлсэн юм болов уу эсвэл юу болсон? Үг үг үг. Одоо чи наач юм бол би физикч болно аа сарнзгул болцсон доо яг үнэ хэлгээд. Зөвөр мөсний хаалган байдгаар хаалганы хажуугаар явж байгаасах байхгүй. Тэгсэн чи нэг бичигээс байхгүй. За физикийн гэсэл тавж байгаа нэг цаг ийш ороод бүртгүүлж чадчих юм болоо доо гэх. Тэгээ бүртгүүлсэн чил орсон шүү дээ. Тэгэхэд тий. Тэгээд амар ингээд төлөвлөгөөтэй ингээд амар зорж явсан юм болоо гэж хэлсэн шүү дээ. Одоо ингээд өдний хүртэл ингээд амжилтанд хүрэхэд ямар нэгэн ингээд төлөвлөгөө ингээд ийм шат шатаар ингээд тийм байсан болоо гэж. Зүгээр миний зүгээр одоо чинь хүмүүс одоо чинь би одоо өөрийн амжилттай хин чаш хүмүүс одоо чинь миний хувьд зүгээр ингээд харахаар зарим үед ч нэг хүсээгүй юм зөндөө өшөө тийм. Одоо чинь зарим хүмүүс заавал би ийм юмд хүрнэ, энэ алхам дээр энэ ажлыг хийнэ гэдэг. Зарим үед хүсээгүй зүйлсээ хийжээч хүссэн юмд хүрэх юм зөндөө шүү тийм. Ямар нэгэн байдлаар хүсээгүй ч гэсэн хаанаас нь дуртай зүйлээ олох уу? Яаж өргөжлүүлэх үү гэдэг тийм. Яг тийм хэсгүүдэл нэг юм болоод. Зөвхөн миний бодлоор би тийм ажил хийх нь одоо чинь зарим одоо залуу хүмүүс ч юм уу харахаар би яг тийм юмд хүрнэ, тийм ажил хийнэ гэдэг ажлыг ингээд нэг хэсгийн ажлыг хойшоо тавиад ч юм уу. Энэ ажил би дурггүй ч юм уу. Зарим зүйл чинь дурггүй ч гэсэн хамаагүй хийжээж урагшаа явдаг шээ. Яг ингээд тас ярьсан ингээд зарим зүйл ингээд дурггүйсэн ч гэсэн хийх хэрэгтэй гэл яг энээс ингээд үлслээд ярих юм бол хүн ингээд чаддаг юмаа хийх хэрэгтэй юм боллоо. Эсвэл чаддаг ч гэж байгаа нэг юм яг мэрэгчлийнхаа ингээд илүү ирээдүйдээ цалин өндөртэй тиймэрхүү өөрөнийх дуртай чиш дургуйч юм шиг тиймэрхүү юм хийчихсэн дөрөл эсвэл өөрийнхөө дуртай юмыг хүссэн юм аа чаддаг юм аа хийсэн хэрэгтэй гэж боддоо та аль нь зөвөрөж боддог вэ? За наач их хэцүү асуулт зөвөр миний өнцгөөс шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн илүү юм байхгүй шүү. Миний хэрэл одоо чи би дуртай юм хийнэ гэж яваадах юм дээр дуртай юм чанс нэг айгүй бага шүү дээ. Яг биний дуртай ажил олох тэнцэж орох магадлал нь бага учраас миний хувьд бол миний үзэл бодлоор бол дуртай дургуун хамаагүй байгаа ажил олцсон юм а хийжээж нэг дуртай зүйл хажуудаа дагуулж явж ажил одоо дагуулж явах хэрэгтэй юм болов уу гэж бодож штеп. Яг дургуйч байсан
Бүх юм чинь хүснэр болох байх. Хүс юм биш шүү дээ, тийм. Бүх юм яг чиний хүснэр болохгүй шүү дээ. Тэгэхээр хүсээгүй шээс хамаагүй дотор нь орж ийж, тэгээ өөр хүссэн зүйл рүүгээ яаж эргүүлэх вэ гэдэг асуудал шүү дээ, тийм. Ямар чадвар нэмжээж өөр хүссэн ажиллаа авах ч юм уу, хүссэн юм а хийх үү? Миний дэл хувийн бодол шүү. Буруу юм аа гэж. За. Аа муу Instagram дээр асуулт асуухаас илүү танд нөгөө коммент үлдээсэн хүмүүс байгаа. Тэгээд аа best and cool гоё lecturer байж гинэ. Тэгээд бас аа нөгөө манай анхны төгсөгч болдрыг нэгч маань аа Созо багштай амжилт гэж дамжуулаад өгөрөө гинэ. За, баярлалаа. За. Одоо ингэж дараагийнхаа хэсэг рүү орох уу те? Аа яастал тас тас. Аа тийм. Аа тийм. Одоо ингэж хүн болгонд барыг хүн болгонд ярьж байгаа. Тэгээд Монгол улсын хөгжил ингэж Монгол улс болохгүй байх. Юу гэсэн ингэж дандаа болохгүй өнцгөөс нь аваа тараад ингэж тийм ч юм болохгүй, юм ч юм болохгүй. Төрч ингэж ажиллаж байна, ингэж яаж буруу ажиллаж байна гэдээ яриад байдаг. Одоо өөр шилбэл одоо ингэж шинжлэх ухаан одоо хүмүүс эрдэмтд хүмүүс ингэж доогор үндэлдэг юм үлдэг. Бүхөөс доогор үндэлдэг ч гэдэг юм аа. Тийм асуудал одоо өнөөгийн Монгол улсын хөгжлийн тал дээр одоо ингэж таны харах өнцөг яг ямар байгаа вэ? Дөнгөж 30 жилийн 20 30 жилийн асуудал шүү дээ. Тэгэхээр юм бол өөрсдийнхөө хэмжээнд бол ямарсан болж байгаа л гэж бод. Мэдээж босхгүй зүйлс зөндөл байгаа л да. Дөнгөж 30 жилийн асуудал. Босод Европын улсуудтай харьцуулахад 200 300 жилийн асуудал биш. Тэгээд соёл маань бас аяр өөр болохоор одоо тэгэл босхгүй зөндөл байгаа л да. Юм бол миний одоо миний хувьд зүгээр Монголын хөгжил гэж харах юм бол одоо их сургуулийн хөгжил гэж харах юм бол а зарим хүмүүс одоо ингэж ядгэл юм шиг байлаа. Мөсийнхэн жишээ нь би 20 publication те би 30 publication те. А тэгэхээр нөгөөдгөө Монголын яг эдийн засгийн төв нэмрэ оруулсан уу гэвэл бас асуудалтай. International би international-ийн хэвлүүлсэн л гэдэг. А тэрний оронд баг болдгол бүх профессоруудыг Монгол гарын авлагыг бүр магадгүй бид нэр судалгаагаараа дэлхийг өөрчилж чадахгүй ч гэсэн teaching-ээр дэлхийг өөрчилж боломжтой юм шиг санагддаг байхгүй. Яа гэсэн гарын авлагуудыг бэлд гэдэг тийм Монгол зориулсан шүү дээ. Монгол хүмүүстээ зориулсан тийм гарын авлагуудтай бол монголчуудад зориулсан судалгаа их тэр хүний заавал хэвлэх гэсэн шаардлага тавихгүй тийм нэг байгаль нөхцөлдөө тааруулмаар юм шиг санагддаг та. Тэгжээж л нэг тийм юм байдаг шүү дээ. Одоо чи эвдэрхийн машинтай эвдэрхийн машина айгүй гоё гадуур нь өнгөөр бутсан ч гэсэн тэр дотроо эвдэрхийлэл эвдэрхэн шээ тийм. Тэгэхээр доторхоо засахгүйгээр бас асуудалтай юм уу гэдгээр санагддаг. Зөвхөн миний үзэл бодол, хувийн үзэл бодол харсан туршлага юунаас харахад. Тэгээд таны өнцгөр тэгвэл ингээд цаашдын хөгжил, Монгол улсын хөгжилтийг таны оруулж чадах хувь нэмэр юу гэж тэрийг юу гэж хардаг вэ? Миний хувь нэмэр тийм. Бие даахаал явчихал юм уу? Монгол устгай болохгүй шиг. Би тэгч хэлэнтэй одоо. Энд та яг ийм яг хөтлөг ганц боддог зүйл маань нэг одоо гэсэн бодоод ганц шинжлэх ухааны музей байгуулаад өгч гэсэн гэж боддог байхгүй. Science Museum хаач байхгүй. Ядаж нэг гудамжинд нэг 100 шинжлэх ухааны үзүр үзүүлээд нэг гоё дэлсэж дэлбэлээд хүүхдүүд харуулсан юм. Тэгээ нөгөө нэг жишээлбэл summer school-аар явхад тэр нөгөө нэг Friday-г дээр нөгөө нэг science team юу болт өдрлөг болоод исэн болж исэн. Тэгээ тэндээр л харамгүй тэгээ ямар ч төрлийн хүмүүс ирээд сонирхоход юм сонирхолтой нүд болж байгаа байхгүй. Тийм байга Монголд яа тийм байдггүй юм бол байсан гэсэн яа тийм хүмүүсийг оролцож чаддаг юм болж чаддаг. Тэний яг point юм болох гоё санаа. Тийм. Би яг чиний хэлж байгаа зүг би яг нөгөө хүмүүс чинь нөгөө баг багта unconscious чинь нөгөө айгу гайхшиж өсдөг шээ. Тийм. Ямар гоё юм дэлсэр дэлбэрэл ямар cool юм бэ гэж. Тийм нэг ганц чадвар ч юм уу заавал нэг одоо юу ч хэлдэг лээ. Санхүү босгоно гэдэг л юу гэдэг лээ. Fundraising. Тиймэрхүү зүйлээр нэг жижигхэн ч гэсэн шинжилгээ ухааны музей байгуулаа өгч хэнсэл гэсэн бод байдаг. Илүү юм бол чадварчгүй. Бид нар 70 наслах юм бол одоо тэгээ юу өгөхгүй л дөрчихөж байгаа шүү дээ бүгд тээр. Ганц юм хийвэл хийхлэх. За. Дараагийнхаа хэсэгт оръё. Тэр энэ болохоор Санзан бол тгшээс нэг кино нэг дууны нэр асуусан байгаа. Тэгээд дуу нь болохоор Jeff Buckley-гийн Hallelujah гэдэг дуу байгаа. Тэгээ та яагаад энэ дууг сонгосон бэ? Яг үнэнээс шийдвэр гарах аюу хэцүү юм ди. Чи нэг асуусан чи за энэ дууг ч өгчмөр юм шиг, тэр дууг ч өгчмөр юм шиг. Энийг өгвөл гоё юм ярина да. Тэгээ нэг шийдвэр хөнгөвчлөхийн тулд сүлт сонссон дуу гэсэн. Тэгээ Jeff Buckley-гийн Hallelujah гэж өгсөн шалтгаан гэхээр би нэг
юуг уншижсэн аахгүй юу? Эльни бурханд битсэн загтал гээд тэрийг уншиж чаад яг тэр дуу сонсож таарсан байхгүй юу? Тэгээд айгүй нөгөө сэтгэлд хоногшсон. Тэгэл надах чи санал болгох. Тэгээд нөгөө үг нь ерэн гоё шт надаа чи. Дууных нь үг нь тэмцөөлөх хэмнэлтэй. Тэгээд айгүй айгүй олон зүйлийг агуулсан. Нэг хэсэг нь бурхан нөгөө хэсэг нь хайр юу ч үлээ. Нэг тийм хэдэн утас санааг агуулсан болохоор их зүгээр гоё шиг амар олон өөр шин нөгөө шт халилуугийн дууны. Тэ. Яа тэр заавал тэр Джеф Бакли. Джеф Бакли. Тэ. Надад айгүй тийм хоолны гоё санагдсан шүү дээ. Дуулж байгаа хэмнэл нь. Харин би Джеф Бакли сонсон чинь ерөөсөө энэ хөвлөрийн ерөөсөө сонсоогүй юмсэн бэлээ. Тийм. Дандаа нэг тэр хөө ийм хөвлөр исэн юм уу гэж бодсон шүү. Тийм. Бакли би өөр төчийн хэлэх болов гэж айгүй бодсон. Боб Дилний хэлэх болов гэж би тэнийг бодчихсон байхгүй юу? Боб Дилний хэлий гэж бодож байсан. Тэгээд нэг шийтгэр гаргаж аягүй хэцүү мэлээ гэдэг чи тэр байхгүй. Би Боб Дил ингээл хэд хэдэн аягүй гоё дуучид байдаг. Нэг нь хэлчихв нөгөөх нь гомчих юм шиг санагдаад тэнгуут. За хамгийн сүүлд би юу хийж чадсан. Тэгж бодоод би гин Боб Дилний Blowing in My Mind гэх хөгжсөн байхгүй. In the wind, blowing in the wind. Тэгж бодож байгаа гоо заа заа. Шийтгэр хөнгөвчлээ гэд. Заримдаа хөнгөвчлөхгүй. Нөгөө нэг бэлтгэлд байхад илүү та бидний төчил орж исэн юм аа. Тэгээд та яг физикийн талаар ингэний сонирхолтой юм яриад тэгсэн чинь Нобелийн шагналыг авч исэн нэг дуучин бидэг гэл та бидрээс хин бэ гэд асууж байгаа юм. Тэгээд ерөөсөө хин ч ерөөсөө толгонд ордог. Дээсэн чинь та Боб Дилэн гэж хэлсэн тий. Тийм баха. Би одоо яг сонирхгүй тийм юм ээ. Тийм Боб Дилэн. Аа гэд тэгээд тэрнээс хойш ингэ Боб Дилэнтэй танилцчихсэн юм да. Боб Дилэн гоё ярих юм баха. Тийм. Кинон болохоор White Ribbon гэд Германы хар цагаан кино. Аа. Тэ. Mystery талтай ч юм шиг. Кино. Бэсэ. Яг бодохдоо би хаалтаа нэг цагаан тууттай л амар холбоотой юм болов уу гэж бодож үзсэн. Тэгсэн ч байх. Тэгсэн ч ер нь л нэг ганц үзээд нэг удаа үзээд л нэг бүрэн ойлгохоор танад биш үү. Тийм дахин дахин үзсээр энэ ойлээ. Танд яагаад энэ санал болгосон юм? Багша та тайлбарлахдаа хүнийг спойлдэж болохгүй шүү дээ. Аха. За спойлер спойлертхгүй байлээ. За одоо чинь им би зүгээр наадах чинь киноч үзчихэд юу гэж бодож байсан бэ? Наа чинь дэлхийн 1-р дайн 2-р дайны дэлхийн 1-р дайны үеийн кино. А тэгээд тэр үед нөгөө германчуудын гэх юм уу бие биенээ үзэн ядах сэтгэл тэр дундаа дээд давхарга нь доод давхарга нөгөө юу гэдэг вэ? Дорд үзэх, дарангуйлах, дарангуйлах тий, дарангуйлах гэдэг газар эзэмших шигч тэр эмч хин эдэр тэгээд сүмийн тий, сүмийн пастор тий, тий. Дарангуйлах үзэлтэй а тэр дунд ганц нөгөө гэгэрлийг ч юм уу жоохон open mind байгаа нөгөө хүүхдүүд аа тэгээд сургуулийн багш тий. А тэгээд тэнд дээр би ямар нэгэн зүйл харж эхэлдэг тий. Юмсий. А дэлхийн 2-р дайнд нөгөө White Rose гэж нэг юу гарч ирсэн байхгүй юу? А наци дэглэмийн эсрэг одоо юу юм бэ групп тэр White Rose group нь яг үхээр нэг 22хан настай Sophie Scholl, Hans Scholl гэдэг хоёр ахトゥ хоёр наци дэглэмийн эсрэг еврейчүүдийг ч юм уу жинүүдийг одоо юу гэх юм яа нэгдэг лээ цаазалж алж байгаа наци дэглэмийн эсрэг тэмцэжсэн хоёр хэдэн бүлэг байсан баг нэг бүлэг байсан баг тэр White Rose гэж цагаан сарнай тэрнтэй их холбогдсон санагдах. Тэр хүмүүсд наци дэглэмийг эсэргүүцээд тэгээд наци дэглэмийг эсэргүүцснээсээ болж цаазаар хулсан байхгүй. 22-р настай. Тэгээд би бодож гад тэр нэг юу одоо чинь Гонконг дэш шээ. Одоо хин хин билээ. Нэг үү хятадын юунаас эсэргүүцээд залууч юм. Би нэрийг мартчихсан. Тэгж бодож наад киноч оруулсан юм да. Түүхэн кино. Тэгээд 22-р настай наци дэглэмийн эсрэг чиглэлсэн White Rose тэг холбож л өгсөн юм гэх юм да. Бүлгэнтэй. Тий, ер нь бол Оскарт нэр дэвшээд чагт авсан кино л шүү дээ. Тий. Нийлээ. Харж байгааг. Яг актер олон хүмүүс мэддэггүй юм аа. Тийм л дээ. Тий. Тэр нэ шагналт олон шагналт авсан мэт л шүү. Бичсэн юм дээр нь тэгсэн мэсэн шүү дээ. Horror movie but without a ghost гэж бичсэн. Сүнсгүй аимшиг кино гэж бичсэн. Тий.
Тэг кино дуусаад яг дэлхийн 1-р танд эхэлж байгаа яг дадгуулчлаа юм шиг лээ. За. Төгсгөл нь тийм. Гэтэ айгүй тэр хүүхдүүд ч айгүй зөрөгтэй байгаа шээ. Тэр над зүгээр айгүй тэтэр бахархмаа санагц тийм. Тэр White Rose тэр магадгүй кино зохиогч нь тэрнтэй Sophie Scholl-ийн ах дүүс зориулж хийсэн ч юм уу яаж мэдвэ? Кино л юм чи. Scholl-ийн ах дүүс гэж байдаг. Тэр талаар таалагдсан юм да. За за. Ерөнхийдөө ингэж гол ярих юмнууд манд дуслаа. Тэгээд яг подкастын сүүлд созоогшээс ингэж танд ингэж биднээс асуух асуултууд байгаа юу? За танаас асуух асуулт гэх юм бол карантин хэр өнгөрөх, карантин хэр явж байна гэж асуух юм байна да. Одоо юу болоод байна? Танд байранд байгаа юу гээ юу? Өгөө гэр гэртэй байгаа. Тийм, байранд оюутны нийт оюутнуудын 4-1 нь юу? Нэнтэ. Одоо 50 орчим хүүхэд байгаа л үү? Ямар ч тач байранд хүүхэд байгаа. Нөгөө нэг орон нутгийн. Хөдөө орон нутг руугаа явж чадахгүй, оюутнуудаа гарахгүй байгаа шүү дээ. Тэгээд хөдөө орон нутг руу явж чадахгүй хүүхдүүд. Зарим аймагт ах хүмүүс ахгүй ч яг хань ирээд ашиг тий. Тэд нар тэгвэл иргэншлийн өрчлө налах хэрэг юм шиг юм. Тэгэхгүй байсан нөгөө нэг юу байгаа штэ. Дотор байранд байгаа хүмүүсд хөвчлөн дарахын эрдэнэ сэлэнгийн хүмүүсд тэнгүүл яг тэндэ байгаад байгаа. Тэгээд ой юм л гэсэн штэ. Харин тэгжил. Наах карантинлэгдэхэд чинь юу байгаа? Онлайн хичээд ороод ингэ нэгт ирс дасаж өгөхгүй ирсэн нэг тийм лайфстайл нэг амар өөрчлөгдөд. Тэгээ одоо бүр ингэ дасаж байгаа. Юунаас тийм нэгт хоёр тарайтай хүмүүс юм болгоод тэгэл. Нэгт гэрээсээ үзэж болохоор нөгөөдлээсээ яа нэг фейс ту фейс байх болохоор хэцүү. Багш нартай. Тийм. Тийм. Тэгээ тэр зөв шинэ оюутнаас их хэцүү байгаа хаа. Яг нэг гоё оюутны амьдрал чинь тэгэл нөгөө нь кул байх хэрэгтэйсэн чи компьютерийн ард суучих жоохон дурсамж тал дээр тийм байна. Уулзах болохоор. Ядарч нэг танилцах үйлчлэг мүжлэг хийгээл нэг тийм партнёрд болдгоо шүү дээ. Оёт намар тийм. Намар болчихсон. Намар хальт хийсэн шít. Гайгүй бахт нь. А тийм. Тий. А. За 11 сарын 11-ний. А за. Гинт хэлээрээ төгтөөд. Аха. Тэрнээс өмнө л нэг сар гарсан байх. Гэтэ би харин санаж хөл хөрөнд ороосоо гэж бодсон юм уу? Тий, төгсөхдөө бас өөртөө өнгөрсөн жилийн аварч нь бас тийж төгссөн шít. Онлайнаар баг төгссөн шахуу. Тэгэхээр хамаагүй тасцсан байгаа. Тийм үү. Та нар зум парти хийж байгаа оюутнууд. Шинэ оюутнуудад дэмжиж зум парти хийх гэж байна. Нэг хэсэг хөгжим мөгжмө тогтсон. Зумэр одоогор тийм олон нийтийн оюутаа хамарсан юм гэвэл motivational talk нэг хийсэн. Өөр ч нэг юм хийгдлээ да. За миний хувьд асуух юм тийм л энэ да. Гэтэ одоо ингээд бид нар дөрөвдүгээр курс дээр сүүлийн жилдээ ингээд дотоорын тайвар гой бич аваад төгснө гэж бодож байсан байхгүй юу? Яваастай хийж байгаагүй юм надаа хийндээ тест пачама пари мари хийгээлтэй гоё юм даа гэсэн чинь тэгэл оо за гэхэл тэгээ баран ингэж явсаар байгаа төсөлд хандлагатай байх шиг байли ер нь бол хамгийн чухал юм байна энэ багч аха тэгээ жоон хэвтгэн сэтгэл зүйн бэлтгэл төгсдөн баяр байхгүй болохоор жоохон хэцүү тийм тэмхүүл байна да бидний карантин тэгтээ зүгээр ханц цаас юм үзэж яхад Нэг тийм шүү дээ 4 жилийн гэрдөөл нэг ширхэг цаас нэг хайнд шейкний төлөө өнгөрөөч яа гэдэг бид нар хайнд шейк үтгэсэн. Яг хэцүү юм байна. За тэгээд төгсөлтний асуулт асууж гүн. Тэг тэг тэг. Монгол оюутан тэгээд герман болоод за ингээд бусад та ингээд олон орны оюутнууд танилцдаг шүү дээ. Тэгээд бусад оюутнуудтай харьцуулахад монгол оюутны даваа тал болон сул тал а бас олон улсын оюутнуудын даваа тал сул тал монгол оюутнтай харьцуулахад Нээс нэр одоо нэг их 18 наснаасаа гэрээсээ гараа явцсан хүүхдүүдийн хүмүүжил арай өөр л байгаа л да. Би даацсан, independent болцсон. За би ингүүл ингэнэ гэдэг юма зохицуулаа сурцсан. Тэр нь л их давуу тал өөрчлөлт юм болов. Монгол хүмүүс чинь монголчууд одоо соёлын тим болохоор бас гэсэн юм аа. Бөөнөрө нэг гэртээ сууж гал тэгэл яадаг болохоор амьдрал явж яадаг болохоор. Болно. Тий. Маа сарвалын нэг даваа талнаас тэр тий. Дотор өрөнд ирээд да тэгвэл 17-нд 10 жилийн төгсөл 12 дахь төгсөл шүүд. Дотор өрөнд ирээд л амьдраад яваад бие дааж эхэлсэн. Тий. Яг үнэ. Тэрсэлтээр нь л даваа тал гэж байна шүү. Үнэн. Тэгтээ нөгөө миний нөгөө талаас бие даах гэдэг маань энд тий. Бүр нөгөө санхүүгийн хувьд эрх чөлөөнд бүр энд тий. Бэнтэнд болох. Аха тий. Яг гоо гэрээс мөнгө аваад тустай байх бас өөр ойлголт л та. Гэтэ бүр
чи бүр тэгж гаруул бүр амар хэм үзэл. Тэр талрууга тэр аа тэр талрууга жоохон дөхөхөр юм тий. Тийм. Өөс хүмүүстэй амьдэрч үзэн гэдэг чинь бас жоохон индипендент юм шиг байна. Мис Монголын нөхцөлд бол яг одоо нөхцөлд л бол яг яг байнг 18-наас тэ шууд гэрээсээ гараад ингээ өөр өөрөө аваа явуу гэсэн юм бол яг ингээ айгу маш бага цөөхөн хуваар ицэх. Э тийм хандлагатай эцэг хүүд. Яг одоо ингээ бидний үеэс яг тэгж гарч иж магадгүй одоо ингээ одоо таны үе гээд байгаа хатгшаа хатан тал ингээ явж байгаа шүү дээ гол нэшээ. Тэгээд энэс хоошоо ингээ тийм хандлага ихсэж магадгүй. Оо тарин тэх бах та. Харин тэгээсөө л гэж би бүгэн боддгэн. Нийгмээс эцэлж байгаа. Соёлоо соёл нийгэм ажлын байр ерэн зөндөн баг ажлын. За за. Одоо өөр асуух асуулт байхгүй бах тий байгаа юу? Миний хувьд болсон. За тэгвэл ингээд бидний урилгыг хүлээж аваад гоё амар олон зүйл ингээд ярилцсан байлаа. Яа миний хувьд ч гэсэн баярлалаа. Very humble to steal. Хэн та бүр амар дараахан байлаа. Тий. Ингээл задлагаал чидсэнгүй. Тий. Наа чи нөгөө судалгаа хийдэг хүмүүсээ нөгөө арга болчихдог байхгүй юу? Тийм үү, тий. За, тэгээд төгсгөлд нь танд ингээд бид нар танд хэлэх үг тийм захиас ч юм уу нэг тийм хүн байгаа юу? Тэгээд таны захиас recommendation зөвлөгөөгөө дуусгая. За. За, зөвхөн миний зөвлөгөө гэх юм бол за, эхнийх нь юм бол нөгөө мэрэгчлээ их айгу олон ганц зүйл чаддаг байхгүйгээр олон тийм зүйл хэрэгжилж чаддаг тийм мэрэгжлийн чадвартай болохоор л гэж зөвлөх байх. Хоёр дахь нь гэх юм бол 3-т ч юм уу 4-р курстэй тийм олон улсын шалгалтууд сайн бэлдэж заавал Монголд ажиллах хөөр тийм хүмүүдэд бэлдэж явбал их зүгээр юм болов уу гэж GRE ч юм уу угийн бүхэл Европын одоо тэр зөв индастриал инженер ч юм уу ангиханд ч юм уу нөгөө гадны сургуулиуд GRE их шаарддаг шүү дээ. Бүхэл салбар. Тэгэхээр тэрийгээ их бэлтжээ үл тэр чи аюу хэцүү шалгалтлахаар 1 жил 2 жил заваараа бэлтүүлэх зүгээр юм болов уу гэж зөвлөх юм. Аа 3 дугаарх нь тэгэл enjoy your time л юм да. Enjoy your quarantine. Feedback self. Сурах процесс болохоор independent сурах дээр л independent болох гэдэг яах хэрэг байхгүй. Сайн зөвлөгөө сайн авах хэрэгтэй. Тэг л зөвлөе да. За. Гэхдээ бидний дугаар гэрсэн баярлаа.